Эрхэм үзэгчтэй Америкийн монголчууд Вашингтон хотод заларч байгаа дээрхийн гигантын 14-р Далай ламын сургаал намыг даган баясаж байна. 7-р сарын 6-наас эхлэн 10 хоног үргэлжилж байгаа Калачакра 2011 буюу Дүүнхрийн ван их номын дууг сонсохоор Вашингтоны төвд байдаг NBA-гийн сагсны тэмцээн болдог гэдгээр нь монголчуудын сайн мэддэг 20 мянган хүний суудалтай Verizon төвийг зорж сүсэгтэн олон шүтэн бишрэгчид ирлээ. Америкийн нэгдсэн улсын нийслэлдэх төвдүүдийн холбооноос зохион байгуулж байгаа энэ арга хэмжээнд Аз гаралтай буддистүүдээс гадна гадныхан өөрсдөө Америкчууд өөрсдөө сүсэг бишрлээрээ маш өргөн дэлгэр оролцож байна. Зөвхөн Америкаас төдийгүй дэлхийн өнцөг булан бүрээс хүмүүс иржээ. Хаан хоолын их нутгийн маань хөдөөгөөс ч хүмүүс ирсэнтэй энэ таарлаа. Аргач үгүй юм. Дээрхийн гигантын дэлхийн тэргүүл хүмүүсийн жагсаалтад багтдаг алдар хүнтэй хүн гэдгийг та бүхэн мэдэж байгаа. Үзэгч та бүхэндээ Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз дээрхийн гигантын 14-р Далай ламын Вашингтоны 10 хоногийн үйл ажиллагаанаас довчлон хүргэхийг зорж байна. Харуул хамгаалтын хатуу журам дэгийг сахин энэ удаагийн сурвалжлагыг бэлтгэснийг мэрэгэн ухаандаа та бүхэн болгоогоорой. Хүндрэлтний сайн сайхны тусын тулд дээрхийн гигантны айлтсан Дүүнхрийн вангийн гол утга нь альва агуу их бод сэтгэлийг өөртөө бий болгож өөрийгөө бусдын төлөө бүхнийг зориулдаг сэтгэлтэй байх ёстойг сүсэгтэн бүрт сануулж байсан юм. Таны гэрт, таны амьдралд Далай багшийн олон сайхан сургаал баясал авчирч гэгэн бүхнийг тээж ирэх болдог. Usually when I give some teaching or lecture on Buddhism, at the beginning of each session, or each day, also some chanting. Now today, this is first session, first day. So the basis of Buddha Dharma, or foundation of Buddha Dharma, is the Pali tradition. So usually, you see the Mangalam Sutra recite. So now this moment, the bhikshus from Pali tradition or Theravada tradition, they're going to recite the Mangalam Sutra. Yes. Namo tassa bhagavato arahato samma sambuddhassa. Namo tassa bhagavato arahato samma sambuddhassa. Namo tassa bhagavato arahato samma sambuddhassa. Evam me sutang ekang samayam bhagavato Savatiyang viharati jetavane anatha pindik arame athako anyatara devata bhikantaya Abhikantavanna kevala kappanjetvanang obhaset Yena bhagavate upasankamitva bhagava Abhivadetva ekamantang athat Ekamantang tithakho sa devata bhagavan
ගාථාය අජ්ජභාසී බහුදේවා මනුස්සා මංගලානි අචින්තයුං ආකංකමානාසොත්තාන රෝහි මංගල මුත්තමං අසේවනාච බාලානම් පන්දදානන්ද සේවනා පූජාච පූජනීයානං ඒතම් මංගල පතිරූපදේශවාසෝච පුබ්බේච කත පුඤ්ඤ අත්ත සම්මාපනිදිච ඒතම් මංගල මුත්තම බාහු සච්ඡංච සිප්පංච විනයෝච සුසික්ඛිතෝ සුභාසිතාච යාවාචා ඒතම් මංගල මුත්තම මාතා පිතු උපාඨානම් පුත්ත දාරස්ස සංඝෝ අනාකුලාච කම්මන්තා ඒතම් මංගල මුත්තම දානංච ධම්මචර්යාච ඥාතකානංච සංඝෝ අනවජ්ජානි කම්මානි ඒතම් මංගල මුත්තම ආරති විරති පාපා මජ්ජපානාච සංයමෝ අපමාදෝච ධම්මේසු ඒතම් මංගල මුත්තම ගාරවෝච නිවාතෝච සන්තුට්ඨේච කතංජුතෝ කාලේන ධම්ම සවනං ඒතම් මංගල මුත්තමං තීච සෝවචස්සතා සමනානංච දස්සනං කාලේන ධම්ම සාකච්ඡා ඒතම් මංගල මුත්තම තපෝච බ්‍රහ්මචර්යංච අරිය සත්‍යාන දස්සනං නිබ්බාන සච්චි කිරියාච ඒතම් මංගල මුත්තමං පොට්ටස්ස ලෝක ධම්මේහි චිත්තං සනකම්පති අසෝකං විරජං කේමං ඒතම් මංගල මුත්තමං ඒතාදිසානි කତ୍වාන සබ්බතම පරාජිතා සබ්බත් සොත්තිං ගච්ඡන්ති තන්තේ සම්මංගල මුත්තමං ඊතේන සච්ච වජ්ජේන හෝතු තේ ජය මංගල ඊතේන සච්ච වජ්ජේන හෝතු තේ ජය මංගල ඊතේන සච්ච වජ්ජේන හෝතු තේ ජය මංගලං. Thank you. Now next, Sanskrit. No, only one person. So the Sanskrit Buddha Dharma is the root of Chinese Buddhism, and then through China, Korean Buddhism, Japanese Buddhism, Vietnamese Buddhism, and also the Tibetan Buddhism, and the Mongolian, and further north, some republics in Russian Federation, and then whole Himalayan range Buddhist tradition, all originally come from Sanskrit. So,
or the text, or say the most important sort of text in the Sanskrit sort of text is Prajnaparamita Sutra. So there are many texts, some are very long, some are shorter. This is one of the short, or say Prajnaparamita Sutra. Usually, all the Buddhist countries who follow Sanskrit tradition, practically all is recite by heart. Whether they know the meaning or not is a different question. But everybody recite that. So. Om Anirodham Anatpadam Anachadam Ashashvatam Anikartham Anartham Anagmamam Anirgamam Yah Pradita Samatpadam Prapanchopashmang Shivam Teshyama Sambhastam Vande Vadatavarnam Pragya Paramita Hridaya Sutrang Sankshipta Matrika Namah Sarvagaya Aravlokiteshvara Bodhisattva Gambhirayang Pragya Paramitayang Charyang Charmano Vavlokiti Sma Panskandaha Tashang Sabha Shunyan Pashati Sma Eshariputta Rupang Shunita Shunitava Rupam Rupan Pratak Shunita Shunitayana Pratak Rupam Yadrupang Sa Shunitaya Shunita Tadrupam Evame Vedana Sangya Sanskara Vijnanani Ehashariputra Sarvadharmaha Shunyata Lakshana Anutpanna Niruddha Amlana Vemlano Nana Paripurnaha Tasmachariputra Shunyatayang Narupam Na Vedanana Sangyana Sanskarana Vijnanani Na Chakshu Shrotragrana Jiva Kaya Manaseng Na Rupa Shabdagandhasa Sprashtava Dharmaha Na Chakshu Dhatu Yavan Manodhatu Na Vidyana Vidyana Vidyakshayo Na Vidyakshayo Yavan Jaramanang na Jaramanang Chayo na Dukha Samudha Nirodha Margana Jnanang na Praptevam Bodhisattva se Pragya Paramitang Asritya Viharade Chitta Varnaha Chitta Avrana Nastitu Vatrastu Viparyasati Krantu Nishta Nirvanaha Trideva Sataha Sarbuddhaha Pragya Paramitam Asritya Nittarang Samyak Sambodhi Abhisambuddhaha Tasma Jagyatavya Pragya Paramita Mahamantro Mahavidya Mantro Anuttara Mantro Samsam Mantraha Sarvaduk Prashamanaha Satyamittvatvat Pragya Paramitaya Mukto Mantra Taditagade Gade Pargade Parsangade Bodhi Swaha Taditagade Gade Pargade Parsangade Bodhi Swaha Taditagade Gade Pargade Parsangade Bodhi Swaha Yadi Pragya Paramita Hridaya Sutrang Samaptam Pragya Paramitang Bodho Shubharatna Kare Swayang Sarva Paramitas Tatra Tadatmanam Vavasataha Nishprapancha Nirabhasha Nirvikalpa Niralaya Nisabhava Parasushma Bindunada Vivarjita Pragya Paramitam Mata Sarbuddhodaya Para Tranuplabdhi Rupa Sarvagyana Gochara Niralamba Pade Pragya Niralamba Mahakripa Eki Bhutaha Deya Sadharm Gagane Gaganam Yatha. Thank you. Thank you very much. Юуны түрүүнд одоо манай телевизийн үзэгчдад өөрсдөө танилцуулах уу? За би бол анхны тэгэрдэн хөлийн үеийн захирал Сонинбай гэдэг юм байна. За миний мэйг Дамчаа улар гэдэг Калифорнид Монголын бүхэн шашны занаа газар төвийн багшдаг бүхэн мандат цаавч. За гэгэнтэн та нартай уулзж байгаадаа их баяртай байна. Ингээд Дүүнхийн ван одоо Далай багшийн энэ их судрын талаар жирийн үзэгчдэд бас тайлбарч хэлэхгүй юу? Энэ 2011 он 7 дугаар сарын 6-наас 16 оны үеийг хүртэл 7 хоног шин Далай багш 14 сарын Дүүнхийн ван гэж алдарсан Монголоор цагийн хөлбөмбөгийн ван байна. Санскритээр бол гадаж храг байна. Монголоор бол цагийн хөлбөмбөгийн номер Дүүнхийн гэдэг төвдөр энийг бол Далай багшийн олон мэдээлэл дэлхийн
그런 도둑도 하고 있으면 그래서 이미 또 걱정하고 있는 거지. 갔다 뛰는 어떤 거는 그래서 걱정하고 하는 게 나이. 이거로 무슨 자다라고 사기 홀리고 하는 게 저기 좀 그러지. 그렇지 하다. 사기 홀 갔다 갔다. 얘는데 해는 들어온 친구 한개 남이 뜻이요. 단트린 들어온 친구 한개인데 저기 무슨 선생님 내 최고 무슨 이거다. 사기 홀 뛰는 거 좀 그런 거로도 하나 뭔가 이제 회사 따고 그렇다. 뭔가 누구더라고 이제 통담병 위에 그런 쪽으로 생각하고 있어. 그래서 저도 뭐또 땡었다 왔다 그수도 좀 썼다. 어떤 요 도도도 아다민데 같은 데서보다 남자가 드림 때는 만 워팅 이렇게 돼서 좀 모든 데 같은 거 대충 가다 보여 또 같은 거 있다. 아까 뭔가 봐야 좀 무슨 역사라니까. 근데 그거 같은 것도 이런 이 얼굴 참 맞다. doctor하고 가면 들어왔다는데 신은 상품도 가다도 상 뭐도 doctor도 샨도 들어오는 거야 되면 이는 그態度도 있을 때 마시 뭐 가서 서브 내리면 바로 지금도 말 하긴 되는 이메일 서비스 사이트 듣고 있는 거. За тэгээд энэ дүнхэр бурхны талаар бас Сонирхолтой бас сайхан гайхамшигтай ажиллаа. Ер нь бол дүнхэр сая Сонирхолтой дүнхрийг бол доктор нь бол 3-4 хуваадаг гэж ярьдаг. Гадны дүнхэр, докторийн дүнхэр, бусад дүнхэр гэж цагийн хүрдэн гэж ярьдаг. За гадны дүнхэр нь юу юм бэ гэхээр бидний одоо энэ байгаль дэлхийн орчин сансар ухтар буюу тоон буюу 6 орныг одоо бэлэгдсэн. Тэгж гадны дүнхэр гэж ярьдаг. Докторийн дүнхэр гэхээр яг үгээр хүний одоо доктор бяцлагал хүн яаж одоо бурхан болох уу, хий тусал суц одоо хүн бяцлаглаад бурханы утгыг олгох дотоод одоо дүнхэр гэж ярьдаг. За энэ мэтэр бид нар энэ далай багш маань энд маш их хөргөн ажиллаа 6-аас 16-ны хооронд хамгийн эхний өдөр бол далай багшийн одоо 76 насны боллоо. Тэрний дараагаар бид нар тэр далай багшийн одоо тэр намжилт татсангийн маш их гайхамшигтай сайхан тэр хот мандлыг хийж байгаа лам нарын тэр туршлыг үзүүлээ. Эхний 3 өдөр нь тэрийг хурал яаж одоо тэр дүнхэр бурхны хот мандлыг хийх үү бэлтгэл ажиллалаа. Дараагийн 9-өөс 9, 10, 11-нд яг үгээр далай багш маань яг үгээр энэ дүнхэр бурхан айлтгын өмнөхөн бол яг үгээр хүн дотоод сэтгэлээ бол бодийн сэтгэл буюу тэр бодийн сэтгэл самаараа бэлтгэл ажил буюу горин парва гэж ярьж байгаа. Жанчус үгэн лаглан гэж одоо энэ юу гэхээр бяцлаглалын дунд зэрэг буюу бодисатва бодиссэтгэлдэн хүний гарын авлага 37 гэсэн энэ сургаалыг айлтсан. Тэгээ үндсэн номондоо яг 14 15-нд далай багшийн цагийн хүрдэн дүнхэр бурхныхаа авшигыг айлж дууслаа. За энэ үнэхээр сайхан боллоо. Нийтдээ бол нэг 15,000 хүн оролцлоо. Далай багш дүнхрийн бурхныг айлж байгаа энэ онцлог нь юу гэхээр дайны дэлхийд инх тайван хүмүүн байгаль бүх нийтээрээ амгалан одоо тайван байхын үүдээс нэгдүгээр айлцсан. Хоёрдугаар яг үхээр одоо бид нар бас энэ дүнхэр бурхныг авчнаар бид нар ирээдүйд бас одоо шамхлын оронд төрхийн ерөөлийг бас бэлэгдэж байгаа. Энэ үндсэн юмудаар айлцсан байна. Нийтдээ бол энэ дээр бол энэ жилийн хувьд бол нийтдээ 9 орны хилээр бүх одоо улсуудад орчуулгын цацагдсан. Энд яг үгээр ганц гэрчлийн хийдийн усан жамс лам, зан хозор төвийн баасан дөрж 2 лам далай багшийг айлтгахт нь төвдөр нь англиар нь зэрэг гэж монголчууд гаргасан маш их онцлогтой боллоо. So recent years, whenever we recite Sanskrit sort of Panchaparamita Sutra, only this person. So I very much appreciate. Then also I have to sort of, what is it, appreciation. I must thank, or I must express appreciation. Sort of his sort of always available recite Sanskrit sort of Heart Sutra because he ordained from me. So my anyway my good disciple. So when disciple do something good, so the guru must appreciate.
Now our turn, Tibetan, not complete one, just the Rahul, Buddha's own son. You see, he his word was praising Pratiparamita. Very short. Masam Jimmy, Shiro Parisian, my dear Manga, so Shishi, Jusum Jave, Yunga, Charter. Now the mantra of the Heart Sutra, that also is common, everybody. Teata, Gade, Para, Samgade, Buddha, so Teata, Gade, Para, Samgade, Buddha, so Teata, Gade, Para, Samgade, Buddha, so. Now the Jizu Shambangubu, Xi Jingi, Shungi, Badun Mondagismbata, Mother Tunigismbas Nietzsche. That Badun Mondagismbati, six cell, six Dagandi, Gubuchamache. Chazani, Chambe, and the Xi Jingi, Badun Mondagismba, Salt, and the Xi Jing Mombertobe, Jansa, Mondajansa, D. Treasury, and Chick Timothy. Then a dish would be more than 20 remember the two sandwich and Masum the Bengal Ludu Shadi, China Bengal Ludugi, any Umasashi church dish, do you know you don't hear? In the tradition of interpreting the Perfection of Wisdom Sutras, the Heart Sutra being a principal example of that, they evolved an approach where we read the explicit subject matter of these sutras, which is particularly the teaching on emptiness, and then the implicit subject matter of these sutras, which are the stages of the path that are embedded in these scriptures. And with relation to these two aspects of the content or teaching of the Perfection of Wisdom Sutras, they evolved two main traditions. One coming from Maitreya, who was principally the master, expounding the implicit subject matter, the stages of the path, and the other great master was Nagarjuna, who was principally in charge of expounding the explicit subject matter of these sutras, which is emptiness. And the tradition is to acknowledge these. So in my teachings, I also acknowledge them by chanting salutation verses from the two important texts. One is the Ornament of Clear Realization by Maitreya, and the other one is the Fundamentals of the Middle Way, which is Nagarjuna's text on emptiness. Энэ амар амгалан дотор одоо сэтгэлийн амар амгалан бол хамгийн чухал нь гэж бас яриад байгаа шүү дээ. Энийг бас тодруулж хэлээч. Ширийн үзэгчд бол тэр болгон сайн ойлгохгүй байгаа. Гол нь хүн сэтгэлийн амар амгалан олж ээж одоо өөрийн сэтгэлийг одоо огоод барьж тэрийг амар амгалантай болгосон цагт хүн одоо зовлон зүдгүүргүй байх юм аа. Мэдээж хүн болгон зовлон зүдгүүр юм уу юмнаас ангижихыг хүсдэг. Тэгэхээр энэ тухайд бас багш дунд нь 3 хоног лекц айлтлаа л да. Өөрөө сэтгэлийг огоод барьж одоо би гэсэн сэтгэл байхгүйгээр одоо хамаг амтны тусын тулд гэсэн сэтгэлийг өөртөө барьж чадах юм бол тэр нь сэтгэл нь ариун болж би гэсэн өөрийнхөө бодлоос ангижраад хүний төлөө тус үргэх одоо бусад амтны тусыг үйлдснээр надад буян урах юмаа гэдэг үйлийг л одоо голчилж айлдаж байгаа юм да. Тий? Сэтгэлийн амар амгалан гэдэг нь өөрийг огоодод хүний тусын тулд альбаа муу үйл болгоныг үйлдэхгүй тэр болгоныг төвчж өөрийнхөө сэтгэлийг барьж чадвал тэр нь сайн мөр төтлөхийн зам мөр болно гэж айлдаж байна да.
тухайлбал одоо энэ уур омгийн талаар одоо хүнд муу юм санах гэж ярьдаг шүү дээ. Тэр талаар одоо юу гэж хэлсэн бэ? За мэдээж хүн өөрийн сэтгэлийг огоод барьж чадахгүй бол одоо мунхаг сэтгэл төрнөө. Мунхагаас болж одоо аливаа үеийн нүгэл хилэнц болгон үүддэг учраас өөрийн сэтгэлийг огоод одоо аливаа үеийг муу үйлдэхгүй төвчж чадваас тэр нь бол одоо муу амтан болоод бусад үйлдээ гим хүрэхгүй учиртай маа. Тэгэхээр амтан болгонд одоо гим хүрэхгүй байдаг нь тусыг үзүүлж байгаа учраас түүнийг дагаад хүн болгоны сэтгэл нь амар амгалантай болно гэж айлдаж байна да. Тий. Одоо их нутгаас гэр орноос хол байгаа хүмүүст зориулагдсан одоо тийм тусгай сургаал мургаал гэж байдгүй. За өнөөдөр үл ерөөдөө гэр орноос хол байгаа болоод ер нь дэлхийн нийтийн хүмүүст зориулаад одоо өнөө өглөө насны авшиг одоо насны ном аялдлаа л да. Тэгэхээр энэ нь бол одоо хамаг амтан ерөөсөө нас уртастай аливаа үеийн цөөн цагт бацд очихгүйгээр эрүүл сарвал сайн байхыг одоо аялдаад өнөөдөр өдөөс өмнө аялдлаа да номын. Тий. Одоо ингээд өдөөс хойш болохоор одоо багш одоо даншиг өргөх ёслол болно гэж байгаа. Тий. Даншиг өргөх ёслол нь бол ерөөсөө нийтийг одоо Батар шах одоо номын одоо үеийг Батар шах тустай тийм амгалантай сайн ном юм аа. Тий. Бидэнтэй уулзсных тэгтээ гудамжинд асууж байгаад уучлаарай. Та нэг довс тарин хэлэхгүй юу? За яг нийтийн одоо хамаг амтны тусыг одоо сайн сайхан байхныг одоо бэлэгдээд одоо бүгдээр нийтээр энд байгаа хүмүүсийг одоо сайн сайхан уртастай ажил үүсэнд багцдаг байхыг залбираад одоо өнөөдөр одоо цагаан дээрх айлтдаг явдаг да. За ом хорвадатл дарима дудэре дэжталдури наманамдада долмайлашанцала бадмагоровнаве даве данданданданда даржишадан жазадма чигзамелашанцала тангада бадагдашан давалана жатумма жанамданжанган сужа гутуролашанцала 제득다든로든다 대신대군대사 대중문화 짓위험 박마라션사다 하르다거르왕아서가 하르질라니 계신 양소거르비 남바장 하르다열라션사다 자감담저 양소도가다 렌체미도금 바른수다 노순선자르드위험 염주르 라일바든사다 애청허르다 자별마 남모졌다 설바니 잔득지야 버치다 어떤 동화 담주다 어떤 저도사 직등도망아도가 말레이르다 남버르자도 박마람 머저다 자다라도 우상가 다다랄다도 제 덕주르주르주사 남모로던다 전자 급진들 저르주자 서선 지근지우라 저베들 점어들 점 받마다베 담보서 심리르도 저주자 하지선들 좀 보자 로선선자이디야 남모도다 자다 점자다 다기적인 적도와다 두더나 선전주와라 멘텐적인 주와다 던준번 선사고를 셔 개청으로 다시 도저다다 걸던 거 자리 제자 감당 자체선적 삼보제다 월대다 하나다 서저로 서거 제다라전 서도한다베 도닥서간다나베 다절장 나탄 모든 탑주 지와든 저든 다시 빌보르 zad위서 자 ингээд нийт монголчууд дамлаад нийт хамаг амтны тусанд цагаан дээр хөвшлаа. Нэг зүйл тодруулъя. Энэ ингээд урд нь та түрүү хэлсэн дүнхний баныг хит хитэн газар уншижсэн гэж энэ юу унссан сургаал болгон ижилхэн тий? Тий, ерөнхийдөө сургаал болгон ижилхэн л дээ. Тий. Ерөнхийдөө 31 удаа айлдсан байна лээ. Тэгээд нэлээд хэд орон байх шиг байлээ. Тий, ер нь голцоо энэ тэгт голцоо айлдсан байгаа бах. Тий. Тэгээд дараагийнх нь дүнхний бан бол 12 сард энэ тэгт тэр дөрж танд айлдах юм байна лээ. Тэгээ ирэх 12 онд болохоор 8 сард Францд айлдах юм байна лээ дүнхний бан. Тий. За их баярлалаа. Дээрхийн гигантнээс сургаал сонссон гадна дотны хүмүүсийн байр байдал, уур амьсгал энэ өдрүүдэд хүндэтгэл бишрлээр дүүрэн байсан. Далай Лама буддизмын хувьтган гүн ухааныг судлах хамгийн чухал гэдгийг эхэлж энгийн хэллэгээр тодорхойлоод би та нараас гуй буддийн шашныг судлах суралцах тал дээр их анхаараарай. Буддизмын мэдлэг хамгийн чухал гэж олон удаа хэлсэн. Бас та нарын ажил мэргэжилд ч гэсэн буддийн шашны бодох арга ухагтгун тус болно. Ажил үйлсчин илүү үр дүнтэй бодтойгоор байх болно гэдгийг сүсгтэн олонд үнэн сэтгэлээсээ айлтсан юм. Now as a preparation of Kala Chakra initiation, usually I give some explanation about Buddha Dharma, and particularly the two practice. One, infinite altruism. One, the understanding of emptiness, shunyata. Because without these two things, you cannot
receive initiation. Of course, physically we can attend, but actually impossible to receive the initiation. So at least those people who are going to receive that initiation, you see, should have some sort of feeling. And in order to develop some feeling of these two things, firstly, you should know. Without knowing, how can develop the real feeling or real sort of deeper sort of experience? So therefore, whenever I give some teaching, I always explain these two things. Then again, in order to follow Buddha Dharma, like any other religion, I believe, firstly, we should know what is the system which later you develop belief or faith. So without knowing the meaning or the system, then it is wrong to say, oh, my family belongs to this religion, that religion, so I'm follower of that religion. It is too simple. That kind of faith is very superficial faith. With superficial faith, not much effect on our emotion. In order to transform our mind, our emotion, you should be serious. In order to develop seriousness about one's own faith, you should know the system or the real teaching. So as far as Buddhism is concerned, I usually say telling Buddhist people from Buddhist countries like Chinese or Tibetan or some others, we should be 21st century Buddhist. 21st century Buddhist. That means fuller knowledge about sort of modern thing. Meantime, the equally fuller knowledge about Buddhism. That I consider 21st century Buddhist. So our old-fashioned, just faith, pray, without knowing the meaning, or recite Buddha Mishanam Gajami, Dhamma Mishanam Gajami, Sangha Mishanam Gajami, but without knowing what is Buddha, what is Dharma, what is Sangha. So therefore, we must study what is Buddhism. And through study, gain fuller knowledge about Buddhism. Then, if you really feel that way of approach is something effective, something suitable for me, then follow that religion. So other tradition also, I feel, particularly like Hinduism, the philosophical field, very rich. Nowadays, many Hindus just simply recite a few shlokas in Sanskrit without knowing the meaning, isn't it? Like we Tibetan also, you see, recite some sutras, but without knowing the meaning. And Japanese, Chinese as well. Some my friend, you see, they frankly, you see, express to me, we also recite certain sutras, but without knowing the meaning. So that is old-fashioned. Now, today's world, we must be realistic. So in order to be realistic in the field of religious faith, first we should know the system. And particularly Buddhism, say Buddhist tradition, usually I
sort of explaining this way. Buddhist practice or Buddhism start from human level, then like Gade, Parasangadi, Buddhi Saha, then Buddhahood. So therefore, present sort of condition or situation is the basis of Buddhism. On that reality, then some is the concept sort of concluded. That's Buddhist philosophy. Like impermanence. Та нар хаанаас ирсэн бэ? Бид Серодем хийдийнхэн. Хаанхын хийд билээ? Энэтхгийн өмнөх хэсэгт байдаг хийд юм аа. Гэхдээ би өөрөө энд Бостон шашны чиглэлээр хичээл заадаг. Би Балбаас ирсэн. Калачакра буюу Дүнхрийн ван 2011-ийн талаар өөртөө санал бодлоо солилцооч. Гайхалтай сайхан арга хэмжээ байна. Урд нь би олон ийм Калачакрад орж байсан. Энэ удаагийнх бол 50 гаруй орноос хүмүүс ирснээр онцлогтой юм. Бүр эхнээсээ дуустал хүн ихтэй байлаа. Олон сонирхолтой зүйлтэй таарсан. Дайн дэлхийн хүмүүсийг инх тайванд урайлсан, урам зориг хайрлсан маш сайхан ажил болж байна. Таны алдар хэн билээ? Жанц. Би Австралиас ирсэн. Далай ламын Дүнхрийн ван сургаал намыг сонсохоор ирсэн. Гайхамшигтай байна да. Урд нь та Дүнхрийн ванд оролцож байсан уу? Үгүй, энэ бол миний анхны Калачакра буюу Дүнхрийн ван. Дэлхийн өнцөг булан бүрээс маш олон ламнаар тусгаалan ирсэн байх юм. Тэд өөр өөрсдийн баялаг дуршлагтай хүмүүс байна. Таны хэдийгээс буддийн шашинтан болсныг сонирхож болох уу? 2000 оноос юм аа. 11 жил болж байна. Удаж байгаа юм байна. Тийм шүү. Нэр хэн билээ? Анизона. Би Вьетнам хүн, гэхдээ энд Америкт амьдардаг. Энэ залуу харин Вьетнамаас ирсэн. Англиар ярьдгүй энэ залуу. Үгүй. Буддийн лам хүн юм а да. Тийм ээ. Калачакрагийн талаар санал бодлыг бид сонсох гэсэн юм аа. Lần đầu tiên được tham dự rất là nó có những cái mở cho Phật giáo với lại cái năng lượng thu rất là nhiều người đến với Phật giáo bằng niềm tin. Анх удаа оролцож байна. Калачакра маш том арга хэмжээ юм байна. Бүх сэтгэл итгэлээрээ хүмүүс оролцож байна. Эрүүл энх эрч хүч харилсан сайхан ажил болж байна. Их таатай сэтгэлтэй байна. Илэн далангүйч болж байна. Монголд иржсэн. Юу хөдөлтөж авч байна? Бид Монголоос биш ээ, Бородоос ирсэн улс. Өө тийм үү, бид эндхийн монгол телевизээс явж байна. Калачакрад оролцож байгаа талаар та бүхний санааг сонсч болох уу? Анх удаа орж байна. Үнэхээр таалагдлаа. Далай ламын сургаалыг сонсоод сайхан байна. And I really like some lessons teaching of Dalai Lama. Та нар улаан үдийг үү? Тийм ээ, би тэгтээ энд байдаг. Энэ маань улаан үдээс ирсэн. Над үнэхээр таалагдсан шүү. Thank you guys. Thank you. Энд би олон төв хүмүүс үндэсний хувцастайгаа явж байгааг харлаа. Сүүлийн үеийн залуучууд бол ийм хувцас өмсөх нь ховор болсон. Тэд чинь бие дамар хэлбэрийг харан шүү дээ. Бидний үеийнхэн бол энэ хувцсандаа дуртай. Малгай чи энэ халуун талвцуулахгүй байна уу? Халуун биш ээ. Тусгаар биш ч төв дэх орон маань халуун орон. Тусгаар болохоор халуун биш болох байхаа. Калачакрагийн талаар таны бодол. Гайхалтай сайхан л гэж хэлэх байна да. Хүн бүр ирээдүйдээ ихтгэлтэй байгаа нь харагдаж байна. Ирээдүй гэрэлтэй байна. Би дорны хүн. Харин энэ цуглараад буй хүмүүс дунд өөрнийх нь нилээдгүй би. Өнгөцгөн харвал бидний гадна төрх ялгаатай. Чухам энэ талыг онцлоод байвал ялгаа маань улам нэмэгдэнэ. Харин би та бүхнийг
нэг хамартай, хоёр нүдтэй гэх зэргээр өөрийн адил хүмүүн төрөлтөн гэдэг утгаар авч үзвэл дээрх ялгаа шууд арилна. Бид бүгдээрээ л мах цусан төрсөн хүмүүн бодгалууд. Би ч аз жаргалыг хүснэ, та бүхэн ч жаргахыг хүснэ. Үүнийг зөвшөөрч баймаа жил бид бие биенээ хүндэтгэн харилцан итгэлцэж чадна. Аз жаргалыг олох, түүнчлэн зарим зүдгүүр, зовнилыг этлэхэд сэдэл зориг, оюуны хандлага өөрчлөх нь чухал болохыг олон хүн хүлээн зөвшөөрдөг боллоо. Энэрэн хайрлахгүйгээр амьдрал үргэлжлэж чадахгүй. Хүмүүн бодгол нь нийгэмсэг бүтээгдэхүүн бөгөөд бие биедээ санаа тавих нь бидний хамтч амьдралын жинхэнэ тулгуур гэдгийг сүсгтэн олон та бүхэн сайтар санаж яваарай. Хаанаас ирлээ? Би Лос Анжелесээс ирсэн. Тэгээд энд ирээд бид нар чи 11 хоног боллоо. 11 хоног маш сайхан номонд суулаа. Далай багшийн ном Дүнхрийн ван альдсан. Гэхдээ Дүнхрийн ван нь бол яг утга нь бол одоо шашны бүр тийм холбогдолтой биш. Дэлхийн инх тайвны төлөө. Тэгэхээр одоо энд 10 гаруй мянган хүн цугларлаа. Бүгдөө өнөөдөр одоо хаалтын ажиллагаагаа сая хийгээд маш сайхан өндөрлөлөө. Тэгээд бид нар энд олуулаа ингээд энэ дэлхийн инх тайвны төлөө энэ 10,000 гаруй хүн ингээд ийм сэтгэл гаргаж байгаа юм чинь зөвхөн миний хувьд өөрөө бодохдоо би дэлхийн одоо инх тайван улам одоо өргөжж улам хүн болгон одоо их сайхан аз жаргалтай эрүүл инх байх баха гэж одоо тэрний төлөө л энд одоо цугларч залбирлаа. Тэгээ багшаасаа одоо маш тийм сайхан дистаралтай ном хүртлээ. Гэхдээ энэ ном бол бидний хамгийн гол нь сэтгэл ариусгах. Бид нар болохоор зөвхөн буддын шашингээ бодохоор шашин талаа боддог. Далай багшийн сүүлийн одоо энэ олон сайхан хичээл, ном, лекцүүд бол бид нарыг зөвхөн хүнийхээ хувьд яавал одоо жинхэнэ бие хүн болж одоо сайхан сэтгэлтэй байх уу гэдгийг л одоо зааж байгаа болохоос биш шашныхаа номыг бол энэ заагаагүй. Хэд хоног суучлаа ер нь? За би бол 8 хоног л суулаа энэ юунд. Хурал бол 11 хоног. Хурал бол 10 хоног, 11 хоног 7 сарын 6-наас эхэлсэн шүү дээ. Тэгээд энэ хуралд бол ямар ч байсан энэ олон мянган хүнтэй хамт ингэж сайхан боён номын үйлсэл сууж байгаадаа маш их баяртай байна. Их сэтгэл өндөр байна. За тэгээд энэ Вашингтон орчмын монголчууд болон одоо ер нь энэ хуралд ирсэн ирээгүй бүх монгол хүмүүстэй одоо хүмүүсийн өмнөөс л энэ хуралд бол залбирч суусан шүү. Монголынхаа ард түмний өмнөөс ганц Монгол биш одоо энэ дэлхийн бүх улс орны бүх улсууд одоо амар амгалан сайн сайхан амьдарцгааж энэ их дэлхийн маань сайн сайхан байгаасаа л гэж залбирч суулаа. Өнөөдөр ингээд далай багшийн сүүлчийн хурал өнөөдөр болж байгаа. Сүүлчийн хуралд өглөө ирээд ингээд оролцсон. Энд нас урцдаг ном, нас урцдаг одоо эр хүний хямрал үндээг сайжруулдаг даллаа тэгээд мандал өргөх юм байна. Тэгээд энэ өглөө ирээд ингээд үзсэн. Үнэхээр гоё хурал суулаа. Далай багш өөрөө ингээд хурлаа уншиж байна. Энэ Waresen центрт болж байгаа. Ийм хурал боллоо. Тэгээд энэ айгүй сайхан байна. Одоо би ингээд дуустал нь үзнэ. Сэтгэл маш өндөр байгаа. Манай монголчууд айгүй их орж штэ энд. Тийм л байна та. Өнөөдрийн Дүнхрийн их хурал суугаад үнэхэрийн одоо ингээд сэтгэл ариусаад сайхан байна. Тэгээд олон монголчууд энэгээр явж гэн, төвдүүд их байна. Тэгээд хүн болгон сэтгэл нь ариусаад сайхан баг шиг байна. Би ч мөн адилхан байна. Үнэхээр сайхан байна. Үнэхээр далай багшийнхаа номын дөг сонсоод багшаагаа хараад залбираад юу хүсэн бүх хүсэл санаагаа биелүүлээд даатгаад үнэхээр сэтгэл санаа сайхан байна. Хүн энэ газар ирчээд далай багштайгаа уулзна гэдгийг хувь тавилан гэж бодож байна. Сайн дураар ингээ ажилдаа та бүгдийн одоо санаа ямар байна сайн дураар ажиллахад? Айгүй их баяртай байна. Айгүй их буян хийж байгаа гэж бодож байна. Тэгээд бас монголчуудаа төлөөлөөд Монгол ингээд бас волонтер хийж байгаадаа баяртай байна. За маш их баяртай байна. Аз завшаа олдож байна. Гэр бүлээрээ ингээд зориуд одоо сайн дураар ажиллах гээд ажлаа зохицуулаад ирсэн юм байна шүү дээ. Тийм энэ манай охин энд ажил хийж байгаа байхгүй юу. Тэгээд энэ зохион байгуулж байгаа хүмүүст маш их олон монгол ам нар бүртгүүлсэн гээд монгол ам нарт монгол хэлтэй одоо хүмүүс хэрэгтэй байна гэхээр биднээс ингээд волонтер хийхдээ яг энэ хуврагуудын группт нь ороод тэгээд монгол ам нартаа үйлчлээд ингээд чөлөө авч ирээд ингээд ажиллаж байгаа. Энд чи бас энэ манай охины найз хүн дүүтэйгээ хамт ингээд бас ингээд дөрүүлээ бид хамт хамжилсан. Бас нэг өөр бүртгэл дээр сувдаа гэж бас энд амьдардаг нэг охин бид тавал одоо волонтер хийсэн 16 он.
их л баяртай байна. Ер нь ингээд ийм гоё юмд ор дандаа л ингээд ядарч ингээд ороход яг бүх юм ингээд илүү ингээд ядраад ингээд ажиллаж байгаа л ороо очиход илүү ингээд бусдаас илүү тэр тайзан дээр төрүүлж гараад ордог ч юм уу. Эсвэл одоо тэгээд бид бас бүгдөө яг 4 Монголын дууд Далай ламтаа бас зураг авахулсан. Бид 4 зогсож байхад бид 4 бүх волонтер байхад бид 4 бас яг хажууд нь дэрэгдэн зогсож таарж гоё зураг авахулсан. Тэндээ бас их баяртай байна. Ингээд бүх ээжтэй ингээд Далай лам үзүүлэл бүх иргэн тойрны үзүүлэл их баяртай байна. Сургаал намайг сонсоод сэтгэл хэр ариусч байна. За сэтгэл санаа бол маш өндөр байна. Одоо манай hospital дэсэд Далай багширээд 11 өдөр ном хурж сургаалаа хийж одоо буян хурлаа тэгээд шав бид нэр тэрэг нэг даган баясаж одоо сэтгэл ариусаад сэтгэл санаа бол маш өндөр. Их сайхан байна. Монголчууд хэр их явна? Монголууд маань бол ер нь бол үзэгдэж байна. Гэхдээ бол ажил төрлийнхөө байдлаас бол тийм үү энэ тэдэдлийг суух харагч байна. Тэгээд нэг анзаарсан юм болохоор би одоо энэ төснийг таныг өрөө төгөнтэйгээ таарсан л да. Тэгээд тэгсэн чи танаа монголууд ер нь харагдахгүй байна гэж би тэгээд хэлсэн. Манайхан одоо ихэнх нь ерөөсөө ингээд жирийн хувцастай яваад байна. Тэрнээс ч зөндөө монголууд байна гэдэг. Тэгээд ер нь яг хараад байхад манай монголууд бүгдээрээ одоо юм Европ хувцастай. Уг нь бол энэ газар биднээс чинь бас монгол гэсэн өнгө төрхөө хандаж буддын шашны бас том төлөөлөгч орны хүмүүсээ монгол хувцастай хүмүүсээ бол сайхан Далай багшд нам буян хурж байгаа хүмүүс ч сайхан харагдах байсан болов уу гэж бодож байна. Таныг ер нь буян номын ийм буян ном хурж байгаа зүйл дээр их харддаг юм аа. Нилээ их шүтгтэй юм аа да. Шүтнэ. Миний өвөө аав маань одоо лам хүн байсан. Хагвахад одоо ингээд хөдөө очичоод орой унтчих. Орой уулын ламныг 2-3 цаг ном уншдаг гэсэн. Би тэрийг нь хараад суудаг байсан. Тэгээд тэрнээс болдго юм уу? Ер нь тэгээд буддын шашин гэдэг маань зөвхөн шашин гэдсэн утгаараа биш. Манай Монгол соёлын бас нэг их өв болохоор ер нь бол их шүтнэ. Далай багшийн одоо сургаал намд суусан хүмүүс цаашдаа юу анхааруул болохгүй. Хамгийн гол нь дөнгөр ван цуусан мод тэр юу яа тийм тэмдэг нэж юм шүү дээ. Өдөр тоогаан саваад байгаа дөнгөр төрсэн. Тэмдэг нэжийг одоо энэ дараагаар манчадар мөчөөгч тэтгэлийн хөдлөн гэсэн дээ. Тэрний дагуу энд нам явна гэдэг. Тэн дээр сайхан болно. Тэгээд дараа нь ям хийх хэрэгтэй. Түүхэн одоо бодогдсон тэнийг уншиж өдөр болно. Нам айлчлаа. Тэгээд тэний тэгвэл ям биевд хамгийн гол нь одоо бэлтгэл бүтээл төрнө гэдэг. Эдэн дөрмийн тогтоох өндөр юм болоо маш их сайхан ирээдүйн зааж өглөө гэсэн. За энэ талаар юу гэж хэлэхгүй байхээр бид нэр намжил татсангийн хам асан жодорн бүчид одоо манай зан озор төвөөс уламжлаад айлтгсан байна. За энэ ванг ингээд айлтглаа. Айлтгсан дараагаар одоо ер нь энгийн хүн бэ, хар хүн бэ, ямар ямиг одоо анхааран авч явах уу, ямар ямиг уншиж явах уу, ямар ямиг бэлтгэж явах уу, тэр талаар одоо бид нар зөвхөн өгөөч гэсэн үүднээс бид нар одоо айлтгснаас бидний одоо Калифорни зан озор төвөөс одоо энэ дүнхэр бурхны одоо 4 сая Сонбаяр байдлаа 6 тасалбарт одоо уншлах гэж байдаг. Өдөртөн одоо тэрийг яаж унших уу, яаж бичлэх уу, яаж өөрийнх нь гарын авгаар болох уу, тэр талаар жодорн бичиж маань нийт 7 хоногийн одоо тийм бясалгал хөтөлбөр явагдах юм байгаа. Эндээс яг үгээр бид нар Монголоос ч хүмүүс өргөн оролцож байна. Гадны одоо энэ Америк, энэ гадны төсний улсуудад оролцсон нийтдээ манай одоогоор бүртгэгдсэн байгаа улсууд гэх юм бол 30 гаруй хүн бүртгэж байна да. Эрхэм үзэгч та бүхэн дээрхийн гигантны айлдвар сургаалыг даган баяснаар хүмүүний аж төрөх ёсны эрхэм дээд утга учирыг олж мэдээ зогсохгүй айл гэр ахуй сэтгэл анд нөхөд ажил албанд тань хүртэл амар амгалангийн хөрс суурь орших болно гэж уран бүтээлчид бид хүсэмжлэн нэвтрүүлгээ өндөрлөж байна.
20,000 орчим хүн хуран цугласан Horizon төвд Далай Лама олон нийтэд 10 хоногийн турш айлтгал хийхдээ амар амгалан бол аз жаргалын түлхүүр амар тайван байдал уур хилэнг дарж орчин тойронд инхийг тогтоодог хэмээн айлтлаа. Тийм ээ, еврей, лал, бурхны шашинтан, загалмайтан хэн байх нь хамаагүй бүгд л үүнийг хүсэж тэмүүлдэг байна. Энэ чанараараа хүмүүс бид адилхан харамсалтай над жаргал гэдэг хүссэн болгон зориулаад хин нэгний бэлдээ тавьчихсан зүйл биш гин. Энэ бол ерөөсөө тухайн хүний өөрийнх нь хийсэн сайн үеийн үр дүн байдаг гэж Далай багш айлдсан. Бусдын төлөө сайн үйл хийсэн хүн түүнийхээ үр шимийг амсан жаргадаг бол нүгэл үлдсэн нэгэн түүнийхээ горыг амсах нь зайлшгүй төдийгүй зогтох газар үгүй гин. Хүн ганц эд баялаг төдийгүй зүрх сэтгэл, оюун санааны баялагтай байж түүгээрээ дамжин амар амлаланд хүрдэг байна. Өнөөгийн бид оюун ухаанаа материалын эд баялагийг бий болгохын төлөө хөгжүүлж, бусдыг хайрлан энэрх зүрх сэтгэлээ орхисноос түмэн бэрхшээл мянган зовлонтой учирч байгаа болтой. Дээрхийн гигантны ярианаас энэ мэт зүйл ойлгосноо үзэгч та бүхэнтэйгээ довч хуваалцлаа. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэнд баярлалаа.
Хүүхэд хүмүүжлийн эрг арга. Хүн бүр хүүхдээ сайн хүн болгож өсгөхийг зорддог. Тиймээс аав ээж та бүхэн өөрийн зорилгодоо нийцсэн эрг аргаар хүүхдээ хүмүүжүүлэх хэрэгтэй. Та хүүхдээ хүмүүжүүлэхдээ дараах 10 аргыг өдөр тутамдаа ашиглаарай. Хүүхдийг хүндэж байгаагаа харуулах. Хүүхдээ таны амьдралд байдаг хүндтэй хүмүүстэй харьцаж хүндэлдэг шигэн хүндэл. Хүүхэд тань болон бусад хүмүүс танд яаж хандаасаа гэж хүсдэг, тэр хүслээрээ хүүхэдтэй хандаарай. Урамшуулах. Хүүхдийн хариуцлагатай байдал, зөв үйлдэл, хандлагад нь талархаж урамшуулж, тэрж, шагнаж байгаарай. Хүүхдэд анхаарал халамж үргэлж шаарддаг. Ажил даалгах. Сахилгуудын оронд хийх ажил хүүхэдтэй өгөх. Жишээлбэл хүүхэд тань хүнс цуглуулгаар дэлгүүрт ороход сахилга гүйтэж, гүүх эсвэл дураараа чихэр шоколад авах гээд байвал дараагийн удаа дэлгүүрт орохдоо надад 6 алим аваад өгөөч гэх мэтээр ажил даалгаж өгөөрэй. Сонголт өгөх. Хүүхэдтэй алийг нь сонгосон зөв үйлдэл хийх хэд хэдэн сонголтыг өгөөрэй. Жишээлбэл хүүхэд тань шүдээ угаахгүй гэвэл 3 өнгийн шүдний сойзноос өгөөд аль өнгөтэй сойзоор угаамаар байгааг нь асуух гэх мэт байж болно. Гэрийн дүрмийг тогтоох. Гэрийн даалгавраа хийсэн хойно зурагт үзэж болно. Энэ мэд дүрм нь хүүхдийг хариуцлагатай, өөрт өгсөн үүрэг даалгаврыг биелүүлж сурахад нь тусалдаг. Буруу үйлдэл зан авирыг засгаасаа өмнө ярилц. Буруу хийсэн зүйлийг шууд хэлхээсээ өмнө хүүхдээ тэрч, хүүхдээ та хайрладаг, анхаардаг гэдгийг эхлээд хэлж ойлгуулаарай. Асуудлыг шийдвэрлэхийн тулд та хоёр хамтдаа юу хийж болох талаар ярил. Хүлээн зөвшөөрөх. Хүүхдийн гаргасан шийдвэр гаргаж байгаа аашийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Жишээлбэл чи багштай уурлаад хичээлдээ явахгүй гэртээ баймаар байгааг чинь ойлгож байна. Энэ шийдвэр чинь чамайг буруутгахгүй. Гэхдээ хичээл чинь 45 минутын дараа орно гэдгийг санаарай. Чамд бодлоо өөрчлөх боломж байгаа шүү. Шийдвэр гаргах боломжийг олгох. Хүүхэд чинь том болохын хэрээр шийдвэр гаргах боломжийг олгох хэрэгтэй. Жишээлбэл миний хүү ухаантай болохоор би чамайг зөв шийдвэр гаргана гэдэг чинь итгэж байна. Чи шийд. Ингэснээр хүүхэд өөрийнхөө амьдралаа хариуцах ёстойгоо ухаарч, өөрийнхөө шийдвэрийн эзэн болж сурна. Хайрлаж анхаарч байгаагаа ойлгуулах. Хүн бүр хайрлуулж халамжлуулах дуртай. Тиймээс хүүхэдтэй хайртай, хүүхдийнхээ юу хийж байгааг нь ойлгох нь танд чухал гэдгийг хэлж ойлгуулах хэрэгтэй. Хугацаа өгөх. Одоо хийж байгаагаа үргэлжлүүлэх цаг хугацааг өгч бай. Жишээлбэл одоо 7 цаг 10 минут болж байна. 7 цаг 30 минут хүртэл тоглоод гэрээ цэвэрлэн шүү.